Good afternoon. What's up, guys? Дараагийнхаа бичлэг тавтай морил. Бүгдээрээ өнөөдөр Kim Kardashian-ы Crumbl Cookie-тэй хамтарсан cookie-нуудыг хамт очиж идэж үзэцгээх болно ёо. Би энийг бүр яг хий хий гэж бүр аймар их бодож явж байсан байхгүй юу. Тэгээ яг өнөөдөр хагас сайн өдөр бүгдээрэнд нь боломж гарч ирлээ. Оо, би бас нэг юм анзаарлаа л даа. Би чи ингээд гудамжинд ийм vlog-ныхоо юмнуудыг бариад ингээд бичлэг хийж чаддаг болсон байна. <laughs> Анх чи аймар ичиж мичээд яана хүмүүс намайг юу гэж харж байгаа бол мал гэдэг гэсэн чи одоо бүр ингээд аймар чөлөөтэй яг зүгээр өөрийнхөөрөө ингээд явдаг болчихсон байна. Замдаа явж гин бүр аймар busy street байна. Crumbl Cookie одоо яг тэнд байгаа байхгүй юу? Яг 1 минут ирсэн. Тэгээ энүүгээр нөл түгжрээ. Энэ угсаа аймар юм busy street юм шиг байна. Тэгээд parking яаж хийж байгаад олоод тэгээ бүгдээрээ оръё доо. За, энэ ингээд энэ хэсэг ийм аймар busy байгаа, доторх нь ч гэсэн нэлээн busy байгаа л гэсэн үг. Гэхдээ бол аймар сайн одтой юм билээ. Бараг 1700 хүнээс 4.8 билүү 4.9 одтой байсан. Тэгэхээр ер нь quality нь ч гэсэн ер нь гайгүй гэсэн үг. Тийм. Yep, here we go. За, тэгээд угаасаа ороод болохоор нөгөө нэг манай Kardashian нанинуудын бүх cookie-нээс нэг нэгийг авч үзье гэж бодож байгаа байхгүй юу? За, яг энэ хэсэг байна. Crumbl cookie гэсэн. Буруу хаалга нүдчлээ гэж. Оо, ямар гоё үнэртэй байна энэ араа. Cute. За, тэнд ийм юутай flavors of the option single оо дөрвөн pack нь 18 доллар, 6 pack нь 25 доллар гэдэг юм байна. Тэр тийм. За, ингээд энэ гаргацсан Flavors of the Week гэдгээс нь авлаа. За, тэгээ бүгдээрээ яг очиод задлаад үзэцгээе. Өнөөдөр чинь хагас сайн гэж яг өчигдөр энэ Kardashian-ы Crumbl Cookie-тэй хийсэн хамтарсан cookie-нүүд нь юу н дууссан гэнэ collab. Йоо, ямар аймар харамсалтай юм бэ. Би тэгэхдээ бүр ингээд аймар авч идэхийг ингээд хүссэн байхгүй юу? Тэр нөгөө нэг James Charles эдрийн баахан review эдрийг үзээд тэгсэн чинь энэ удаагийнх яг өчигдөр дууссан гэдэг. <laughs> Би Crumbl Cookie-гээс өмнө хэзээ ч юм авч үзэж байгаагүй. Тэгээ ямар ч тач нөгөө нэг ядаж flavor of the week гээд энэ эдийг нь аваад идэд үзчихье гэж бодлоо. Одоо өнгөрсөн. Намайг угаасаа Kardashian-тай битгий маяглаа гэж байгаа. Big fail болчихоо тийм манайхаа. Гэтэ ямар ч нөгөө авсан юмнуудаа идэд үзье. Аймар том юм хүнд ирдэг юм байна. Тэгээ thinking of you гэж одоо хэнийг ч бодох гээд байгаа мэдэхгүй хэнийг ч бодуулах гээд байгаа юм ч тэр юм. Аа, гэтэ ямар аймар харамсалтай юм бэ? Яг өчигдөр бүх юм дуусаад тахта. Anyways, ямар ч тэр л ирсэн юм чинь бүгдээрээ. Crumbl Cookie гэл аймар алдартай. Хүүхдүүд хүүхдүүд энд бас аймар идээд байдаг байхгүй юу? Worth it байдаг юм билүү? Аймар гоё халуун байх шүү дээ. Okay, 3 2 1. Яна, тэр ямар эвгүй харагдаад байна. Додоророо. Хүй. Oh, that's why. За, мэдэхгүй. Жоохон хайр мөнгө л гэж бодогдчихлоо шүү. Ингэж юм ийм ирж байна заа юу. Доторх нь. Яна, яна, яна. Тэ ямар ч нэг юугаа гаргаад бичээс. Нөөцийн салбитгаа гаргаад бичтэй. Тэгээд let's get into this. За, бүгдээрээ ангийнх нь штэ. Энэ яаж л энэ муухай шоколад нь алдсан. Ямар муухай харагддаг юм бэ? Milk chocolate-ийг эхлээд идэж үзэцгээе. Milk chocolate-тэй chip cookie гэсэн. Энэ бол миний хамгийн дуртай нь байна гэдэгт би 100% итгэлтэй байна. За, ready. Ийм гоё харагдаж байна. Set go. Okay. Milk chocolate нь бол гоё юм байна. Яг л гоё cookie. Энэ cookie би 10-аас 7-г өгнө. Milk chocolate дээр нь дахиад жоохон халуун байсан бол илүү гоё юм байна. Мм. Аа, ямар гоё юм бэ идмээр юм. 10-аас 7. Мм. Үү, энэ харин айгүй гоё харагдаад байх чинь. Луувантай cookie гэсэн. Сүртэй fancy юм байна. Би тэгэхдээ иймэрхүү крем мремд аймар дуртай биш болохоор. Оо. Оо. Ooh, this is good. За. Одоо өнгөрсөн. Wow. Гоё cookie. This is good. 10-аас 10 out of 10. Ooh. Би энийг бараг хамгийн worst нь байх болов уу гэж бодсон чинь. Мм. Сайхан заваарч байна. Тэгээд энийг чи одоо идээ суугаад байвал идэл хаа. Нүү хүнд гар сувдаануудаас авчиж өгнө гэж байгаа шүү дээ. Мм. Цэвэрхэн идэнэ энэ тэр гэж аймар худлаа идэх юм шүү ч гэсэн. Яана би энэ машин дотор өгөрүүлээд байна те. Бүр сайн миний ханцуй руу юм орчихно уу яатсан. Тэгсэн. Буцаагаад тийшээ гэдэг. Заваанаас. Яана. Аа маг бас аймар sugar идэж болохгүй. Бас нэг хажуугаар нөгөө аягүй сайн дасгал масгалаа хийгээд байгаа болохоор аймар sugar идэж бас тэрийг алж болохгүй байгаа байхгүй. Тэгээд да ойрын бараг юу ямар аймар Үү, энэ өөр чи зүгээр галт тэрэг яваад алж байна шүү дээ манайхаа. Next заяа. Одоо энэ нөгөө Easter болж байгаа шүү дээ. Easter зориулсан cookie гэсэн чинь дуракууд нараа. Энэ харин жоохон халуун биш аймар гоё те. Дотор нь Easter M&M cookie юм уу да? За, cheers. Ингэж харагдаад. Cute. Brownie. Wow. Wow. Crumble cookie is actually good. Mm. Too much chocolate. Oh, too much chocolate. Яг энэ brownie-г нь энэ өндөгтөө нь идсэн чинь бүр аймар chocolate-тай байна өө. Яг гулгич ш заяа. Гэтэ brownie нь бол угаасаа аймар гоё. Энэ дээр нэг аймар гоё юм хүйтэн ice cream идсэн бол аймар гоё байсан. За, жоохон нэлээд ялуу юм байна энэ юу нь. Гэтэ 10-аас би 7-ог бас өгмөөр байна. Chocolate chip cookie нь гоё юу эсвэл энэ brownie-тай cookie нь гоё юу гэвэл би бол chocolate chip-тэй cookie нь илүү гоё юм байна гэж хэлмээр юм байна. Энэ мэдэхгүй, энэ жоохон cupcake-рхүү төрлийн яг ийм юу байсан. За. Та нар сая сонсноо. Даан чи энд ASMR хийж болохгүй л байна л та. Бас too much. Би юм биш, яг энэ bakery-г нь идэх аймар дуртай, жоохон гуриланд нь дуртай гэх юм уу. Гэтэ өөр нь cake make ойрд идээгүй юм байна. За, cheers. Мм. It is good. Яг cupcake тхүү аймар юм чанартай гоё cupcake. Гоё заваарч байна. Cookie надад аймар гоё санагдаж байна. 10-аас 10. Вау. Би ерөөсөө ингэ харагдах байдал нь олигтой харагдаагүй, сайн нөгөө дээд чигээ аймар жоохон ялцаацсан байсан шүү дээ. Наа жоохон өгсөн энэ тэнцүү юм аа бол энэ ингээд угаасаа жоохон заваарч идэх хэрэгтэй юм шиг. Би ч одоо чихэр шөөгөр идэж болохгүй юм байна шүү дээ. Period. Хамгийн нөгөө аа гэжсэн юм нь хамгийн гоё амтагдсан чи аймар гайхш махад шүү дээ. Энэ шоколад нь хүртэл аймар гоё юм. Crumble cookie-д ер нь бол би 10-аас 8-ыг өгөх юм байна. Тэр надад хамгийн их нөгөө таалагдсан амт нь болохоор энэ нөгөө луувантай том кейк, одоо гараараа барихаар дахиад заваарчих гадна. Тэр нь ялаа. Тэгээд нөгөөх нь болохоор саяны chocolate cake. Тэгээ гурав дахь нь болохоор milk chocolate-тэй cake гэж. Milk chocolate-тэй cookie. Тэгээд дөрөвт нь болохоор нөгөө brownie-тэй аймар нялуун. Тэгээ энэ дөрвөлээ бүр аймар гоё амттай байна заяа. Гэхдээ нөгөө нэг юм нялуун мялуун яг юм таарсан жоохон бялууруулах гээд байдаг төрлийнхөө, гэхдээ яг тэрэнгээр нь зүгээр би шууд ингээд жагсаагаад явчлаа. Тэгээд одоо үлдсэнийг сувдаанаад аваачиж өгөн ч гэх. За, тэгээд бүгдээрээ гоё fail-длээ. Тэгээ бас мэдээгүй 7 хоног collab хийгээд нөгөөх нь яг өчигдөр дуусч тэнэгтэж байгаа байхгүй. Би яасан нөгөөдхөө хараачгүй хараад очоод тэгээд энэ Kardashian Ananas-раас болоод бас их юм идчихлээ. Энэ хүртэл үзсэнд баярлалаа. Бүгдээрээ гэхдээ we did try те. Яг crumble cookie дээр очдгоороо очлоо. Гоё юм идэх гэж үзлээ. Тэгсэн чинь даанч promotion дууссан болохоор одоо яасан чи хэлчихв тэгээд. But we did try everything. Дараагийнхаа бичлэгээр уулзлаа. Түр баяртай. RDN-ий жижиг YouTube channel дээрээ subscribe дараад. Promotion одоо одуудын хийж байгаа гоё promotion авах юм бол бүгдээрээ comment хэсэг дээрээ бичээд яг намайг Алинас go like GG go try гэмээр байна те. Comment хэсэг дээр бичицгээгээрэй. Bye bye.